За бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд яг та бүхнийхээ өмнө би ямар нэгэн introduction шаардахгүй нэг залууг өргөж байгаа. Учир нь манай Монгол улсыг төлөөлөөд CS:GO-ийн салбарт хүрч болох хамгийн дээд оргилынхын төвшөнд нь очиж туршлага хуримтлуулсан нэгэн залууг энэ тайзан дээр гарч ирэх гэж байна. Түүнээс өмнө бас та бүхэнтэй хуваалцах нэгэн мэдээлэл байна. Тэр нь юу вэ гэхээр baby boomers буюу бидний аав ээжийн үеийнхний бидэнд үлдээсэн хамгийн үн цэнтэй зүйлсийн нэгийг бид өнөөдөр юу болохыг мэдээд энд хүрэлцэн ирсэн байна. Энэ яхаа аргагүй e-спорт. Бидний баг нас боомлогдож энэ спорт руу хүл тавих зарим нэг хүмүүсийн ирээдүг зүгээр олон цагаар тоглолоо гэдэг энэ спорт чамайг донтуулж ийн. Энэ тоглоом чамайг донтуулж ийн. Энийг тоглосноор чи амьдралгүй болно гэсэн судалгаагүй дими таамгаар биднийг хориглдог байсан бол өнөөдөр энэ хориг үнэхээр үгүй болсон байна. Та бүхэнд e-спортын хаалга бүгдэнд нь нээлттэй байна. Тиймээс зарим нэг хүмүүсийн туулсан жим бусдыгаа амжилтанд хүргэх чиглэл болж болох үүднээс энэхүү замнал ярилцлагыг та бүхнийхээ өмнө яг одоо хийх гэж байна. Ингээд би энэхүү тайзнаа та бүхний сайн мэдэх ERKAST'ыг тайзнаа урьж байна. За нэгдүгээрт би энд хүрэлцэн ирсэн байгаа e-спорт сонирхогч, тоглогч, тамирчид, шүтэн бишрэгчид мөн эцэгхийн төлөөллийн үүднээс чамайг энд бидэнтэй хамт өнөөдөр нэг цагийг нэг өдрийг хамтдаа өнгөрөөж байгаад талархлаа илэрхийлмээр байна. Баярлалаа. Би ч гэсэн энд ирсэнд амар баяртай байна. Ирсэн чинь дандаа ингээл үеийн тэгээ надаас дүү ах ихчтэй зөндөө хүмүүс ирсэн байна. Ямар ч дэмжиж ирсэнд бүгдэнд баярлаж байна. Өөр ирсэнд ирсэндээ жоо баяртай байна. Жохон гинэ. Окей. Жоо сандраад шүү жоо ойлгоо. Сандрал бол байх ёстой зүйл. Учир нь эрүүл байгааг чинь итгэж байгаа нэг зүйл. Олон өмнө гарч ирэхлээр мэдээж сандрал баг зэрэг үүсдэг. Тэгээд одоо энэ тухай яг энэ мөчид хоёулаа мэдэхгүй зүйлийнхаа тухай эсвэл таамаг төдий зүйлийнхаа тухай ярихгүй. Учир нь чиний амьдралыг эхнээс нь төгсгөл хүртэл milestone гэж хэлдэг. Монголоор бол том даваануудыг даван туулсан тэр жишээнүүдийг энд хүрэлцэн ирсэн байгаа хүмүүстэйгээ хуваалцахаар бид зорж байгаа. Тэгээд ер нь бол бага насны чинь тухай ер нь хамгийн ойрын хүнээс чамайг яг энэ бүх хугацаанд ойроос чинь харж байсан хүний нэгэн ярилцлагыг хоёлаа ярилцахаас өмнө хамтдаа үзэж сонирхъя. Ингээ та бүхний дэлгэц рүү анхаарлаа хандуулахыг урьж байна. Одоо би Г.Эрдэнцогтын Эрдэнцогт буюу ERKAST'S ээж байна. Миний үеч анх орчлон сургуулийн 1-р ангид ороод тэгээд 1-р ангиас англи хэлэнд бол амар сайжирсан. Тоонд бүх төрлийн хичээлдээ амар авьяастай өөрөө юм бүжиглэн дуулна. Дээр нь математикийн юм уу юм одоо физик, математик, геометри тийм хичээлүүдэд бүр ингээд одоо ямар ч хэмжээний олимпиадад орох бэлтгэгдсэн тийм хүүхдээсэн сургуультай бол яг анх бол мэдээж e-спорт ингээд нөөдөж тоглож та маш их нөөдөж тоглоно. Багтг шүн тоглож байгаа хинч мэдээгүй тэгээд аав нь 2-3 удаа шүн ингээд барайл энэ хүүхд чинь шүн тоглож юм байна гэл тэгэл нэг хэсэг бид нар шүн мөн юм уу тасалж ундраадаг болсон. Эхний нэг хэсэг ингэ үеэлхэндээ очиж ингэ тоглодог байсан байгаа. Тэгээд манай Эрдэнцогтын чинь 2 юм хоёулаа эмч байлаа. Тэгээд нэг юм нь бол миний үгийн гарыг харж энэ хүүхд гаранда амар юмтай. Энэ хүүхд бол яг л эмч болох хүүхэд. Энэ хүүхдийг бол одоо та нар эмчил бодгаараа гэж захисан байдаг. Одоо бид нар чинь одоо ерөөсө нэг номерын фэн болгоош. Манай гэртүүд ERKA-гийн фэн клуб байж та. Аав нэг чинь тэгээд автоо хамаацаа шууд одоо тоглож байхад бид нар бүгдээр амар сайн үзэн хэлэхэд бол эхлээд өөрийгөө яг тэр боловсролын хэмжээндээ маш сайн анхаарад гаргаж ирэх ёстой. За ERKAST'S ээжийн ярилцлага байлаа. Тэгээд сая бид хоёрын яг ярих гэж байгаа сэдвийг эхлэлийг нь тавилаа. Чи яг CS:GO-оор хэдэн жил тоглож яг өнөөдрийн түвшинд хүрсэн бай? CS:GO чи анх яг 12 оны 8 сард гарсан тоглоом. Тэгээд яг би яг гараад нэг жилийн дараа нэг 13 оны 11 сараас хиш яг тоглож эхлэв.
Тэгээ тэрнээс эхлэх чи одоо 7 жил тоглосон юм уу бараг тий. 7 жилийн хугацаанд эксперт нь болоод одоо бол өөрийн гэсэн багийг бүрдүүлээд коуч хийгээ явж байгаа. Тэгээд яг энэ амжилт руу хүрэхэд түшиг болсон хамгийн том үр нөлөө чамайг оюутан болсон үед чинь гэр бүлийнхэнтэй нь хитрхи их тоглоод байна гэдэг шалтгаанаар Австрали руу сургууль явуулсан гэдэг мэдээлэл бидэнд ирсэн байдаг. Яг энэ мөчийг чи бидэнтэй хуваалцахгүй. Тэр Австрали руу чамайг тоглоомноос болоод хитрхи их тоглоод байна гэдэг гэр бүлийн дүгнэлтээр Австрали руу явуулах тэр үед чамд яг анх ямар сэтгэл төрж исэн бэ? Ер нь бол би ингээд өмнө нь Монгол сурдаг байхдаа яг санхүү сурдаг байж байгаа. Тэгээд эхний хоёр курстэй ингээд ерөөсөө нэг сурч чадахгүй. Яг бол би нэг хичээлд явчаал өглөө хичээлдээ гарлаа гэж баруун тиш иргээл PC ороод тоглож байгаа. Тэгээд нэг зөвхөн гэрийнхэн чи ингээд дургуцаад чи юу яагаад байгаа чи нүгээд ерөнхийд ингээд бит хоёроос одоо ингээд хойр хүрчээл бит хоёроос мөнгө аваад тэгээд нэг сургуульдаа ч явахгүй ямар ч хэрэггүй зүгээр чи одоо зүгээр яг энэ маягаараа зүгээр чи ингээд нэг өсөр нөгөө насанд хүрс адуулт болно гэж яддаг шүү дээ. Адуулт болохгүй юм шиг байна гэж наад гэдэгс. Тэгэл нөгөө хүмүүс ингээд нэг Австралид ингээд манай найз хүн төрөд Австралид байдаг гэсэн. Тэгээд дээрэс нь хүмүүс рүү Австрали руу яваал өөртөө ажиллаа хийгээд өөртөө мөнгө олоод ингээд өөртөө ингээд хариуцлага өөрөх нэг сонголт байгаа гэдэгт бол би дааж амьдрч чинь. Бие дагаад амьдраа сур гээд тэгээд анх тийшээ явуулчихсан. Тэгээд тэнд очиод угаасаа би өөрөөсөө заа угаасаа нэгэн тийшээ явуулсан. Одоо юу энэ тэр тоглоом моглоо те одоо гадны улсад байгаа юм чи одоо ажил хийгээл тэгэл мөнгө олоо сургуульдаа сургаал тэгж явандаа л гэж бодчихсан анх. Тэгэхээр ер нь бол яг гэр бүлийнхний шийдвэрийг дагаад ажиллаа хийгээд сургуульдаа сурнаа гэж бодолтойгоор очисон байна. Тэгээ яг энэ Австралид очисон цагаасаа тоглоом руу дахин орсон тэр мөч яг юун дээр тэр U-turn хийсэн бэ? Би ингээд очиод гэхдээ ингээд яг тоглоомдоо стил амар хайртай байгаа байхгүй би ингээд за би нөр нэг жоохон ч гэсэн тоглоод ядад ингээд тэр үед бол би өөрийгөө мэргэжлийн тоглож болно гэж харддаг байсан. Гэхдээ би тэр үед зүгээр ингээд яг ингээд багийнхантайгаа хамт сууж ягаад тэр одоо сая ингээд манай ингээд уран бүтээлчээ тоглоод ингээд хожоод нэг гоё мэдрэмж яг тэр мэдрэмжийг би авахыг амар хэрэгтэй гэсэн байхгүй. Яг тэр ингээд зүгээр ингээд тоглоомноос би авдаг гэсэн ингээд багаараа хож тэгэл би жоохон тогломоор санагдаад интернет ухаал энэ Австралийн нэг тоглоомны вебсайт форум байгаад тэгэл би за гэж орчоод хадсан чи яг тухайд би Сиднейд амьдардаг гэсэн. Тэгээ Сиднейд энд нэг контент үнцээ болгох ч юм аа 4 хүн байна. Тэгээ нэг хүн хайж гинэ гэд. Тэгээ тэр хүмүүсээр би анх ингээд тэр вебсайтаар мессеж хийгээл гуйгаал би ингээд Монголоос ирсэн юм аа. Би ингээд тоглоомд амар хайртай би амар сайн тоглолттой гэж байхаа ярьж байгаа. Тэгсээр гуйж гуйжаал яг тэмцээнд н ороод тэгээ тэр тэмцээнд манай тэр 4 тоглогч Австрали яг анхны найзууд юм да миний Австралийн тэр ингээд ерөөсөө сайн тоглодог баг биш. Гэхдээ манай баг яг тэр тухайн ингээд жижигхэн Сиднейд тэмцээнд финалд хүртэл яваад хоёрт орчихсон юм. Тэгээ би өөрөө яг тэр тэмцээнийхаа MVP-г нь аваад тэгэл нэг ерөөсөө л нэг тийм Монгол залуу би чинь тэр үе чинь англиар ч чадахгүй ингээл нэг ганц харуул нэг суугаал те nice тэгэл сууж дээсэн. Одоо тэгэл нэг тоглоом дуусаад тэр нэг хамт тоглож исэн хүний ах нь ингээл чи ингээд Австрали руу удаа ингээд яах гэж ирсэн ингээд би сурж байгаа 3 4 жил болно. Тэгсэн чинь надад ингээд би чам компьютер өгье. Тэгээ чи манай багт орох уу гэж анхны ингээд яг үнэгүй компьютер аваа. Тэр үе чинь ингээд муу сурагчаар ирсэн юу илүү компьютерийн мөнгөтэй. Тэгсэн чинь тэгэл компьютер үнэгүй аваад тэгэл бөө юм баяр болоод тэгэл яг онлайнаар тоглож гэлжсэн. Баяр үргээ. Анхны яг тоглоомынх нь яг тоглох хугацаанд анхны хөрөнгө оруулалт нь компьютероор орж ирээд тэгээд хэл мэдэхгүй байсан энэ даваануудыг та бүхэн сая сонслоо. Тэгээд ERKAST руу очих дараагийн асуулт бол хэлний энэ барьерыг яаж саяны тоглож явах хугацаанд бол бүх юм онлайнаар явагдаж байгаа шүү дээ, тэ? Нүүр царайгаа харилцаагүй байсан үе. Тэгэхээр анх энэ онлайнаар бий болгосон багтайгаа нүрээ харилцсан тэр мөчийг эргээд нэг дурсвал тэдгээр залуустайгаа яаж одоо хэлний барьертайгаар холбогдож нэг баг болж CS:GO тоглодог хүмүүс тэгээд уулзах тэр мөчөд яг юу болж ирснийг нэг recall хийж үзэх үү. За энэ яг хэлний асуудлыг бол би өөрөө тоглоом тоглосноор миний англи хэл ерөнхийдөө амар сайжирсан. Би яг одоо яг академик хэл минийх амар сайн биш ч гэсэн яг энгийн casual яриан дээр би бол ерөнхийдөө ер нь дагуу ярьдаг. Тэгээд тэр нь 100% миний багаж шалтгаалтай. Тэгээ одоо анхны тэмцээний онлайнаараа бид нэг Сиднейгийн Австралийн лангийн аварга Австралийн нэг аварга гэж лам болж ирсэн нэг CGPL гээд
Тэрэн дээр чи ингээд би манай багийн 2 гишүүн Сиднейх, нэг нь Шинэ Зеландынх, нэг нь Брисбейн, нэг нь Мельбурн гээд шал өөр газруудаас тэгэл нэг за энэ тэмцээнд бүгднийг чи манай багийн менежер компьютер гэсэн за бүгдийг нисгээд хүрээ дээрээ угаасаа Сиднейд юм гээл. Тэгэл анх ирчээл хамуудын царайг нь харaalтай. Би ч нэг хамаар ярьдаг байсан юм а тэр үеч ингээл яг багийн яг бүрдүүлсэн багийн ахлагч нь би мөртлөө ингээд яг ярьдгүүд баглагчтай go away go be stop guys stop no flash yeah nice нэг иймэрхүү л яриатайсан аахгүй. Тэгэл тоглоомд энэ хүмүүстэйгээ нийсээр гаал ерөнхийдөө тэгсээр гаал ерөнхийдөө сайжирсан гэж. Одоо энэ бидний харж байгаа энэ зураг бол яг анхны бүрдсэн багийн хамт олон мөн үү? Тий. Одоо ингээд хэрвээ мэдж байгаа юм байгаа бол миний ингээд 100 гартаад одоо 100 TVC gratification байгаа. Шон хажуудалд нь ордерын аалистер байгаа. Одоо тэрний зүүнд намайг одоо хуучин багт минь орсон Renegade одоо инсгээ тоглож байгаа. Одоо энэ баруун гарын тоглогч, баруун талтайгаа тоглогчдэр бүгд ерөнхийдөө амар том сайн тоглогч нар болцгооцсон. Тэгээд ерөнхийдөө ингээд эдэртэй анх ингээд баг болоход л эдэр гуруула ингээл дандаа сэлгээний тоглогчид, багаас анигдсан тоглогчид ингээл бүр division 2-2-ын бүр тоглогчид ингээл хинээч тоодгоо. Нэг нь болохоор хүмүүс читтэй гэж багтаа авдгоо. Яг тийм ингээд хэсэг хүмүүс байсан аахгүй юу. Тэгэл тоглоод бага бүрдүүлээл одоо ингээд харахад бүгд том тоглогч нар болцгооцсон. Дэлхийд бүр ингээд одоо gratification явуулах юм бол дэлхийн топ 5 багийн бараг тоглогч. Тэгэхээр бол ерөнхийдөө бол би найзуудаараа амар бахархдаг. Тэгээ энэ хүмүүстэй ч гэсэн нэг баг байсан одоо л амар ингээд баярлдаг. Алга таши. Сая дэлхийн топ 5 багийн нэгт тооцогддог багийн гишүүн Шон Gratification ERKAST 2-ын нийлсэн түүх бас их сонирхолтой. Яг ERKAST бага рекрут хийгээ явж байхад Шонд тавьсан асуулт нь чамаг яагаад бусад багийн гишүүнээ болгож авдаггүй вэ гэж асуусан байсан. Тэр үед Шон юу гэж хариулсныг бидэнд хэлж өгөхгүй юу? Шон надад бол зүгээр ингээл яг тэр нь бол би яг басаа юу гэж ярьснаа мартчихлаа. Гэхдээ ер нь бол түүнтэй ингээд зүгээр ингээл багаас анигдсан шалтгаангүй л зүгээр мэдгүй энэ сайн байсан гэж бодоогүй хүмүүс нь туршлахгүй байсан. Ерөнхийдөө хангалттай сайн биш ээ. Ерөнхийдөө ер нь бол бараг тоглоод хэрэггүй юм байна ухааны яриад. Харин тэгээд анх танилцахад бол натаа зүгээр л амар чи залуу ингээл уулзахад амар ингээл хамт байхад амар юм ярихад амар өөдөөс ингээл тийм нэг гоё нэг vibe төмөсөд тест vibe таардаг. Яг тэгэл vibe таараад ингээл үнэхээр ингээл миний ингээл амьдралын хамгийн сайн найзуудын нэг болсон одоо. Тэгэл тийм л хүн. Тэгээд сая ERKAST маань сандраад яг тухайн үед Шоны юу гэж хэлж ирснийг мартсан байна. Азар би санаж байгаа. Юу гэхээр яг ингээд та бүхэн анзаарах юм бол CS:GO дээр багийн бүрэлдэхүүн гишүүд болгоны онцлог, сэтгэл зүйн онцлог болон зан төлөвийн онцлог маш чухал байдаг. Тэгээд яг тэр үед Шоныг тоохгүй байсан багууд юу гэж түүнд хэлдэг байсан бэ гэхээр чи бол ердөөл нэг мэдрэмжгүй тоглогчоо гэж хэлдэг байсныг намайг багууд мэдрэмжгүй болохоор авдаггүй гэж ERKAST-д тухайн үед Шон хэлж исэн. Тэгэд тэр үед тухайн хүн бусдын юу гэж бодох хамаагүй тэр үед үүссэн vibe-н дээр сэтгэл хөдлөлтөөрөө тулгуурлан Шоныг авсан нь өнөөдөр түүнийг дэлхийн топ багуудын 5-т жагсах тэр боломжийг ERKAST олгосон байна. Алга тишээ. Энэ яхаа аргагүй том milestone-уудын, том даваануудын нэг байсан. Тэгээд та хэдийн зам бас дардан байгаагүй. Шон та хоёрын амьдрал яг энэ нөхөрлийн түвшинд очихын тулд тэр бонд үүсгэхийн тулд баггүй хугацааг, баггүй struggle-ыг ардаа үлдээсэн. Та хоёрын тэр broke байсан үеийг эргээд нэг дурсая. Шон бит хоёр ингээл энэ багт ингээл өөрийгөө амар сайнаа зоосч байгаа. Тэгтэл бусад багуудынхаа гишүүд нэг бит хоёр өрхөө яваал. Тэгэл бит хоёр ингээл за хоёул үйлчлээ. Тэгээ би яг нэг тухайд нэг 6 сараар Монгол явах нэг сарын хамаалтаар Монгол явах шаардлагатай болчоод тэгээ яг тэр үед нэг шинэ сизон эхлэх гээд Австралид. Тэгээ Шон над руу ингээл за хөөе нэг шинэ сизон эхлэж байна. Би чамаа Монголоос ирэлцээ хүлээгээд хоёлоо дараагийн энэ сизныг өнчөө дараагийн сизнээс хамт баг байгуулаад тэгээ явъя гэдэг тэгтэн би ингээд өөрөө за яах юм чи ингээд явж байгаа. Би ингээд чамаа ингээд хоол бак хиймээргүй байна. Тэгээ би угаасаа Монголд яваал нэг сараагаад ирээл тэрний дараа угаасаа хойл хизээ нэг баг болох байлгүй дээ гэж яриад тэгсэн чи цааш за гэл амар үгүй гэж яагаад тэгээ цааш угаасаа яг намайг яв чи зөв багт ороо гэсэн шалтгаан хэлсэн болохоор за би тэгвэл энэ багт орох тоглоо гэдэг нэг өөр багт ороо тоглосон байсан төр зур. Тэгээд тэр зур би Монголд байжгаад Монгод нэг сар амарчаад буцаж ирээд
намайг яг эрэнгүүд азар нэг атлетико гэдэг багийнхан яг нэг гишүүн нь сургуулаа төгсөж байгаа. Тэгээд сургуулаа төгсөх хүртэл нэг 3 сарын нэг завсарлага аваад намайг нэг жоохон станд-ин хийгээд үг гэж гуйсан ч асуусан. Тэнгүүд нь би окей. Орлоод өгсөн үг тийм түр зур. Тийм. Тэгэл би ч шонт жилээ за би энд багтаа болчлаа. Бүх юм гоё болчлаа штэ. Чи ч гэсэн багтаа би ч гэсэн багтаа. Тэгэл би яг тэр тухайд атлетико гэдэг баг байхдаа яг Австралийн 2 улсын аварга төрүүлээд яг би өөрийгөө яг тэр анх удаа Австралид ямар ингээд хүчтэй тоглож болж чадах вэ гэдгийг харуулад яг тэр үед би өөрийгөө анхаа амар танилцсан. Ялангуяа нөө стандин болохоор хүмүүс нүд амар харж та. За ингээд чаач гэж тоглолцыг орлож байгаа ERKAST гэдэг залуу, Монгол залуу яг ингээд ямархуу статистиктэй үзүүлэх вэ гэх. Тэгээд тэр тухайд атлетико нэг 3-4-т явдаг байсан баг шууд төрүүлээл. За би бас өөрөө атлетико гэдэг багтайгаа анхныхаа олон улсын тэмцээнд явж яг тийм нэг гоё түүхтэй. Атлетико чамд ямар цалин өгдөг байсан бэ? Атлетикогийн үед бол ер нь бол цалин бол байхгүй бүх юм ингээл сэтгэлээсээ тэр нэг багийн эзэн гэдэг хүн зүгээр л надад нэг маус өгнө. Тэнгүүт би маус нь аваад амар баярлалаа. Ямар гоё маус ээ гэл. Тэгэл би яах хэвээр ингээл зөөр тоглоод тэгээ шанглын сан ман яг 80% нь өөрөө аавн маун ч юм уу нэг тиймэрхүү нэг байдалтай л байсан. Тэгэхээр бас ёс бус административ тим harassment байсныг та бүхэн харж байгаа. Цалин өгдөг байсан, тэмцээнд төрүүлдэг байсан, орлогын 80%-ыг менежер нь авдаг байсан гэхэлэр жоохон бүхэнд мар юм шиг сонсогдож байна уу? Хэрвээ тэгж мэдрэгж байгаа бол та бүхэн нэг удаа алгаад аших хэрэгтэй байгаа. Хөдлөмрийн мүлжлэг хийж исэн байна. Тэгэхээр ERKAST-ийн яг энэ тоглож явах үеийн сайхан талыг нь бид бас түлхүү сонслоо. Энэ үед ERKAST оюутан байсан. Оюутан байна гэдэг бол хүлээсэн үүрэгтэй, сурах ёстой, шалгалтаа өгөх ёстой. Энэ шалгалтын хуваарын үеэр тэмцээнүүд тохиолддог байсан. Яг энэ үед учирж исэн хүндрэлүүдийн яаж даван туулдаг байсныг хэлж өгөхгүй. Бүр анх атлетикогийн нэг 17-16 оны үед бол миний яг тоглолтоо стил яг casual байсан байхгүй. Би яг 100 бүтэн цагийн тоглогч байгаагүй. Зүгээр ингээл өглөө нь би нэг 6 гэж хар ажил хийдэг гэсэн тухайд нэг барилганы хевс суулгадаг. Тэгээ өглөө 6 гэж босоод ажилдаа яваад өдөржингөө явж байгаа л орой нэг 5-6 гэж тарчаад тэгэл орой ангийнхаа хичээлээ бас нэг 6-аас 9-ийн хооронд гээл сонгочихсон шүү дээ. Тэнгүүд би нэг хичээлдээ хоцорч очоод нэг 7 мол гэж очоод тэгэл бас хичээлээ бас дуусгахгүй 7-оос очоод нэг цаг суучаад халтартаа ирцээ бүртгүүлжээл 9-оос таргаас 8 гэж яваал бэлтгэл рүүгээ яарал орой гэртээ ирээл баахан тоглож байгаа. Тэгэл нэг хүртэл тоглоод тэгэл нэгээс нэг бүр өөрөө унтахгүй ингээд найз зөвхөн унтаач гэсэн шалтгаан баг өөр за ингэж унтаад тэгээд буцаал 5-аас ирээл 6-аас ажилдаа яваал яг ийм байдалтай ингээд амар яг тэр үед тэгж ажилладаг. Гэтэ яг яг ажил нь ингээд хэцүү байгаа хүнд ингээд биений ажил болохоор амар хэцүү байсан ч гэсэн би нэг өөрөө яг тоглох хүсэл гэдэг чинь нэг хүн ингээд дуртай юм хийж байгаа үед байнгын нэг илүү энерги байдаг хаанаас ч юм гарч ирдэг. Тэгэл орой 8-аас 1 хүртэл тэр энерги бол би зүгээр өдрийн хамгийн сэргээг үеэсэн. Тэгэл нэг гоё тэр хоёр миний баг амьдралдаа баг хамгийн сайхан үед нэг яг чин сэтгэлээсээ би яг хүслээрээ тоглодог гэсэн ингээл. Баярлалаа. Яг e-спортын тамирчдын хувьд яг нийтлэг хандлага байдаг гэж би сонссон. Нэг тэр дээд түвшинд очихлоороо бусдтай харьцах тэр нэг хандлага нь нэг тийм тохиромжтой биш ээ гэдгийг би бас зарим нэг хүмүүстэй ярилцж байгаад сонсч ирсэн. Яг тэр тохиромжтой биш гэж миний тодорхойлоод байгаа хандлага яг ямар хандлагыг хэлдэг юм бэ? Наа чин бол миний бодлоор ингээд тухайн үед анх ингээд e-спорт гэдэг чинь яг ингээд мэргэжил болоогүй. Одоо ч гэсэн болоогүй л та. Гэхдээ яг ингээд бүр зүгээр л нэг тоглодог хүмүүс чинь сайжрахаараа зүгээр л нэг амар ингээд фэн хүмүүс нэхэжлэн бас тоглодог хүмүүс байгаа болохоор зүгээр тэр үед хүмүүс сайн хүмүүс бусад хүмүүсийг нүүб гэж хардаг байхгүй. Зүгээр ингээд за энэ муу тоглодог хүн ингээд тэрнээс ч одоо ингээд одооных шиг фэн бейс гэсэн юм байхгүй. Зүгээр л энэ нүүбүүд л нэг юм асуух гэдэг юм те. Яг хоо тиймэрхүү юм. Жохон дорд үзнэ гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг анх чамд Greyhound багийг байгуулах яг энэ бүрэлдэхүүн бий болох саналыг тавьсан ноён Grey яг анх та хоёрын танилцсан түүхийг хоёлаа эргээд нэг санаж үзье. Mr. Greyhound болохоор одоо William Grey гэж ярьж байгаа манай найз. Тэр анх одоо ингээд нэг Австралийн нэг лангийн тэмцээнд ирчээд
Ингээд би өөрөө ингээд e-спортын багтаа олмоор байна. Би энийг ингээд ирээдүйтэй гэж мэдээд хөрөнгө оруулмаар байна гэсэн бодолтойгоор нэг тэмцээн дээр ирсэн юм байлаа. Тэгэл яг тэмцээнийг ингээд дуусгаал хүмүүс ингээд тэр нэгээд венюгээс гараал явж байгаа л хүн болгоны өөдөөс цаа чи ингээд ганцаараа хай гэж яваад байсан. Тэгэл хүмүүс ч ингээд хараад энэ нэг нөөб гэж ороод за энтэй харьцахгүй гэж явж байгаад би тэр үед чинь бас тэ ерөөс надад уус тийм их зам байхгүй би зүгээр л очиод хай гэж танилцсан байхгүй. Тэгэл тэр үнтэй танилцаад явж исэн чинь нэг мэдсэн чинь би ийм амар serious deal өгмөр байна чанд. Надад мөнгө нагаа гэхдээ надад баг хэрэгтэй байна. Чи надтай бараг хамгийн ингээд анхны ингээд харьцсан хүн энэ тэмцээн дээр тэгээ хоёлоо хамт ингээд энэ надад миний project-ыг үргэлжлүүлэх үү гэж ингээд надад санал тавьж ирсэн. Гэтэ тухайн үед ингээд team хүмүүс амар их байдаг болохоор би ингээд мэдгүй. Ингээд за энэ зүгээр fake байж магадгүй зүгээр нэг тоглолт нэг тийм худлаа гарууд байдаг шүү дээ. Тийм байж магадгүй гэж бодож ирсэн. Тэгээд танилцаад яасан чи цаа ч угаасаа legit намайг нэг Melbourne руу очиход ингээд өөрийнхөө ингээд юу гэдгийг үзүүлсэн намайг зүгээр амар машинтаа тосоол зүгээр ингээд би энэ өөрийнхөө лайфстайлыг зүгээр харуулчихж байгаа. Би ийм хүн, би legit. Тэгээ би ерөөхдөө багтаа олж би цалинжуулна. Би ингээд байшин авч өгөөр бүх юмний чинь бэлэн болгож өгнө гэж тийм азар танилцчихсан тэр үнтэй. Тэгэхээр яг анх энэ professional спортод цалинтай professional athlete буюу мэргэжлийн тамирчин болох тэр боломжийг олгосон энэ Gray энэ саналыг тавьснаас хойш чи багаа яг хэрхэн бүрдүүлсэн бэ? Тэр саналыг тавьснаас хойш тэгэл 100 одоо ингээл за би одоо Австрали улсад өөрийн гэсэн багийг хариуцсан өөрийн гэсэн ивент итгэжтэй хүн ингээд болцоо штэ. Тэгэл одоо ингээл зүгээр ямар нэгэн баг гэдэг чинь зүгээр урагшаа явахын тулд зүгээр тав багийн 5 гишүүн нэг санаатай нэг зорилготой байх хэрэгтэй. Тийм болохоор би тэгэл анханасаа тэр австралчуудыг зүгээр л тоглож үзлээ болохгүй боллоо. Яг бол манай инвестор Gray яг миний backup байсан болохоор би яг одоо амар итгэлтэй шийдэл гаргаж байгаа хгүй. Надад гэрээ байгаа, надад зүгээр арт backup байгаа. Тэгэхээр би зүгээр ингээд бүх юм бизнесээр хараад за чи энэ тоглолт энэ багт ингээд чи ингээд 5 ч болохгүй нэ. Чи хангалттай хичээхгүй байна. Чи өөрийнхөө 100% ажиллахгүй байна. Чамаас илүү хүүхдүүд зөндөө байна гэж хүн асаал сольдсон эцэс тэгэл 2 жилийн дараа л бид нэг амжилт гаргаж эхлээл тэгж л ер нь бүрдүүлсэндээ бага ер нь хүмүүсээ сольж гээд таарах нэгтэй нь үлдээд таарахгүй нэгтэй нь тайлбарлан хүн засах боломж болгоно олгож чадахгүй бол тэгэл за уушлаарай гэл. Яг энэ багаараа үзүүлсэн хамгийн том амжилтуудаасаа дурдвал яг юу байсан бэ? Хамгийн том амжилтгууд би зүгээр Азийн аварга авчихсан. Азид энэ 19 онд Азийн аваргад 2-т орсон. Эхнийхтэр нь дараа нь 2 дахьтаа нь Азийн аварга болж чадсан. Тэгээд маш том одоо tier 1 тэмцээнүүдэд амар их оролцсон 4, 5, 6 сарын турш. Тэгэл том багуудыг буулгаж авсан. Одоо хизээч хинээч ингээл хожин гэж бодоогүй хүмүүсээ би өөрөө хожиж исэн. Тийм л нэг амжилттай явж байна. Яг Азийн аваргад орох үед Австралиг төлөөлөөд Монгол улсын иргэн энэ Greyhound багийн гишүүн болоод тоглож байхад Монголын эсрэг Монголын тухайн үед Монгол улсыг төлөөлж исэн багтай тоглосон нэг тохиолдол байдаг. Тэр хэдэн онд блэ? Тэр нэг 16. Гэтэ яг Greyhound болохын яг өмнөхөн Immunity гэдэг багаараа тоглож байсан тийм. Тэр 16 оны 6 сар уу? Тийм л ах. Тэр үед 7 оны 6 сар юм уу? Тэр хавцаа. Тэр үед 7 оны 6 сар нууцлаа. Тэр үед Immunity-гээр тоглож явах үед Монголын өмнөөс тоглож исэн багийн гишүүд ямар хүмүүс байсан бэ? Тэр үед Монголын багт бүрэлдэхүүнд Добо Кабал, Машин Ган, Цогоо, NCL гэсэн 5 байсан. Тэгээд тасалжуулагч нь Мара. Окей, ер нь бол яг чи зүгээр мэргэжлийн тамирчны зүгээс Монголын багийн хувьд яг тухайн үед дутагдчихсэн скил эсвэл яг team up хийж явах үедээ яг багийн ажиллагаа ямар зүйлс дутагдчихсэн гэж харж байна. Одоо яг тухайн үед бол би бас яг одооны шиг бас сайн туршлага бол байгаагүй. Гэтэ зөвөр миний тэр үед анзаарч чинь зүйлгүй зөвөр яг тийм өөдөөс багийн тоглолт бол ерөөсөө хийхгүй. Зөвөр одоо ингээл бид нар ингээл А-гийн сайтаа ингээд комбодож хамгаалж байгаа, Б-гийн сайтаа комбодож хамгаалж байгаа. Тэнгүүд яг бидний өөдөөс комбо орж ирэхгүй, соло тоглолтод орж ирэнгүүт ч тэрийг бол унтраах амархан жишээ нэ. Тим тоглолтод өөдөөс хийгээдсэн болохоор тэгэл дандаа комбодож унтраас аргаал тэгж л хожиж байсан. Окей. Мэргэжлийн тамирчин болно гэдэг ойлголт ямар үед үүсэх вэ гэхээр яг тухайн e-спортоор хичээлж байгаа хэн нэгэн
ажлын 8 цагийг түүндээ зарцуулаад магадгүй түүнээс их хугацааг зарцуулаад дээрэс нь тэнд гаргаж байгаа амжилт нь мөнгөөр үнэлэгдэх үед энэ мэргэжлийн тамирчин боллоо гэж үзэх ёстой баг. Тэгэхээр мэргэжлийн тамирчин гэдэг маань яг одоо бусад спортын тамирчдын ёс зүй болон өөрийнх нь дисциплин буюу сахилга бат гээд олон зүйлсийг ярихлаар бусад спортод бэлтгэл хийгээд эрүүл мэндэнд давхар хөгжөө явж идэг бол e-спортын хитрхи их олон цаг сууга байснараа суун гэдэг бол шинэ үеийн тамхи таталт юм а гэдэг онол гарч ирсэн байсан. Тэгэхээр сууга байдал нь өөрөө хүний эрүүл мэндэд муу зүйл. Гэхдээ e-спортыг суухаас өөрөөр хийж болохгүй нэг тийм нөхцөлтэй. Тэгээ чиний хувьд яг амьдралынхаа одоо энэ багахгүй хугацааг энэ e-спортод зориулаад явж явах үед өөрийн чинь хувийн биеийн 125 кг-д хүрсэн байсан. Тэгээ одоогийн байгаа ERKAST'ыг хараад 125 кг-тай ERKAST'ыг та бүхэн харж байна. Тэгээ яг энэ чаленжийг яаж давсныг бидэнд хэлж өгөхгүй юу? Яг хүнд чи одоо ингээ яг turning point гэж байх хэрэгтэй шүү дээ. Ингээ за одоо таргалтай барих бол би ингээ таргалж аваад яг энэ яг таргалсан яг өөрийнхөө turning point юу болсон зөв би зөвөр ингээл нэг өдөр өөрийгөө зөвөр амар энерггүй болсон. Яг нэг амар арчаагүй хүн болсноо л мэдсэн аахгүй. Би жишээлбэл одоо гадуур явж байхдаа би өөртөө амар итгэлгүй тэмцээнд явлаа after party боллоо би итгэлгүй өрөөнөөсөө гардаггүй хүн амьтантай ярихгүй ингээд ерөөсөө амар ичимхий залуул компьютер л тоглоод байдаг. Тэгэл ингээд дуртай зөөлөн тэгэл бүхэнд юм идээл ингээд яг ингээд тэгэл ингээд өөрийгөө ингээд 3 дахь өнцгөөс харахаар ингээд яг хүнд чи ингээд яг тийм яг амьд юм ингээд ороод л юм за боли юу вэ энэ ч одоо ингээд яаж ингэж амьдраа нэг зөв ингээд амьдрал минь зүгээр босоод компьютер суулаа унтлаа босоод компьютер дундуур нь амар их мэдж байгаа штэ. Тэгэл тийм амьдралтай. Тэгэл зүгээр л яг нэг өдөр ч юм уу за нэг өдөр л ойлгосон байл үү дээ. Тэгэл нэг өдөр ойлгоод за боли би ер нь туурах хэрэгтэй юм байна. Надад зүгээр нэг амар саналыг бол би нэг багаараа бэлтгэл хийчихсэн аахгүй. Тэгээ манай багийн нэг гişүү юм ярьж байгаа хооронд нь би цаана ингээ унтцсан явж байна. Нэг энергигүй болцсон. Тэгээ унтцсан ингээл за энэ худлаа байна. Тэгэл тэр үед би ингээд багийнхнаас ч байгаа юу авсан бас. Нэг багийнхаа юу гэдэг лээ criticism шүүмжлэл аваад тийм шүүмжлэл аваад чи ерөөсөө ингээд амар хичээхгүй байгаа юм шиг санагдаад байна нэ тэргээл тэгэл би за энэ багийнхаа төлөө амжилтынхаа төлөө өөрийнхөө төлөө гээл тэгэл хоолноосоо зүгээр амар хасаал би нөгөө intermittent fasting гэдэг юм амар хийдэг гэсэн хүмүүс 8 цагаар хийдэг гэсэн бол би 6 цагийн feeding gapтай өглөө юм идэхгүй нэг кофе мафе ууж бол 12-оос 1 мил идэн. Тэгэл орой 6-аас 1 мил идэн. Бусад үед нь юу ч идэхгүй гээл. Тэгэл явж байгаа хооронд эхний нэг 15-аас 20 кг ингээл аяанда хасагтаал. Тэгэл тэрнээс цаашаа ингээл одоо бас ингээд loose skinтэй зүгээр нэг skinny fat болохыг хүсэж байгаа шүү дээ. Тийм болохоор чи одоо workout тэгээд өөрийнхөө зөв маслаа жоохон хөгжүүлэх хэрэгтэй инээ тэрээгээд тэгэл одоо тэгэл тийм л нэг шаттай явсан даа. Тэгээ яг бодоод үзээ бас нэг яалчгүй би нэг өөрийгөө 6 сарын дотор ингээл хөвөрч байгаа гэж бодсон. Яалчгүй дундуур нь хүн уналтанд ороод cheat day байна те заримдаа би жоо бүхэндэл зарим гэдэл нэг тийм үе байгаа. Тэгэл заримдаа бол зүгээр сайхан пицца тийм үеч байгаа. Тэгэл ерөнхийдөө 2-3 жилийн дараа тэгэл болох юм шиг хэлээ. Гэтэ би still яг гоолтой хүрээгээ болохыг бас яг энэлийгээ яг би өөрөө achieve хийцэн гэж бас ярмааргүй л байна. Яг энэ businessinsider.com-ийн мэдээлж байгаагаар 2022 онд Goldman Sachs компани хийсэн forecast буюу одоо урьдчилсан таамгаар энэ e-спортын индастри $3 billion индастри болно. Дахиад илүү энд байгаагаас илүү хөгжнө гэдгийг ингээд таамагласан байгаа. Тэгээ яг өнөөдөр Монголд зүгээр PC тоглодог эсвэл e-спортоор хичээлж гин гэж боддог. Одоо ингээд яг нэг юм дилемма буюу юм хоёр замын уулзуур дээр ингээд ирсэн байна л да. Эцэгхийн зүгээс харахад мөн энэ спорт руу хөл тавьж байгаа яг энэ спортоор хичээллээ гэж бодож байгаа хүүхэд залуусуудын өнцгөөс харахад тэгэхээр яг мэргэжлийн тамирчин болно гэж хичээгээд эхлэх гэж байгаа хүмүүс ямар бодолтойгоор ямар алсын хараатаагаар эхлэх ёстой яг ямар төвшөнд очичоод би өөрийгөө энэ спортод амжилт гаргаж болох юм байна вэ гэдгийг мэдэх. Хэрвээ энийг мэдэхгүй бол
30 наснда зүгээр PC сонирхож тоглодог хүн болцсон байх. Магадгүй анхных нь мөрөөдөл e-спортын атлет буюу мэргэжлийн тамирчин болох гэдэг анхдагч санаа байсан хэдий ч амжилтгүй болох. Тэгээ энэ дээр яг чиний хувийн бодлыг сонсомоор байна. Яг ямар үед би өөрийгөө тамирчин болно гэдгийг мэдэрдэм бэ? Миний бодлоор ер нь юу ч гэсэн одоо e-спорт чинь яг жирийн нэг спорттой адилхан энэ чиглэлээр ингээд үнэхээр ингээд тамирчин болоод үнэхээр цаашгаа явъя гэж бодож байгаа бол ямар нэгэн байдлаар үнэндээ бол ингээд хүнээс авьяас гэдэг юм ял гарч ирнэ. Хэдийгээр хүн ингээд зүгээр суугаал за би ингээд өдөржингөө суугаал те хичээж гин бэлдэж гин би үнэхээр ингээд тамирчин боллоо гэж явлаа гэд тамирчин болох зүйл биш. Тэгээд энэ чинь зүгээр яагаад тодорхой хэмжээний үнэхээр авьяас шаарддаг зүйл. Энэ бол үнэм. Тэгээд нөгөө талаасаа гэж хэлэхэд би яг ингээд Монголоос ингээд гарч ирсэн e-спортын тамирчин хүн. Гэтэ ингээд би өөрөө анх ингээд жоон хүүхд тахтаа ч гэсэн би одоо жишээлбэл Шведийн тэр алдар тоглож гитарт гэдэг хүнээс инспирэшн авч амар ингээд за би ингээд энэ хүн шиг болно гэж бодож тоглох гэсэн. Яг мөрөөдөл гоё л та. Гэтэ хүмүүсийг би ингээд ялангуяа залуу тоглох гэж эхлэж байгаа хүмүүст хандаж хэлгээд бид нар бол гитарт шиг Швед улсын хүмүүс биш ээ. Бид нар бол харьцангуй ядуу, хамаагүй ядуу улсын хүмүүс. Бид нар Монгол улсын гитарт бол 30 нас хүртлээр Don't Stop Believing гэдэг урайтай шүү дээ. Хүн болгоно мэдж байгаа. Тэгээд Don't Stop Believing гэдэг урайгаараа ингээл хүмүүсийг итгэл битээ аль хийж байгаа маяг урагшаа арчиж чадна гэж уриалж аажсан. Эцсийн үр дүнд гитарт өөрөө 30 хүрээд амжилтанд хүрээгүй хүн байсан бол тэр хүн эцээц зүгээр л Шведийн хүн байхгүй юу? Тэр хүмүүсээ уулсан сайн, улсын тэтгэлгэн сайн, ямар ч ажил хийсэн тэр хүн боломжийн амьдрах боломжтой. Харин бидний нөхцөлд бол эрсдэл нь бид нар e-спорт тамирчин болно гэж явж агаад бид нар хизээ нэгэн цад 30 хүрээд юучгүй өнгөрсөн байх тийм рисктэй гэдэг амар ойлгох хэрэгтэй. Энийг л би ингээд хүмүүстэй амар ойлгосож яаж юм. Тэгээд яаж ингэж мэдүүл зүгээрээ гэвэл одоо миний хувьд гэвэл за ингээд тоглоод нэг хэдэн жил боллоо те жил 2 жил боллоо. Эхлээд энэ чинь хобби байна. Харин тэгээд явцын дунд үнэхээр ингээд Монголынхаа топ 4 багт орж чадахгүй. Үнэхээр олон улсын баг нартай ингээд онлайнаар үзэлцээ тэдэртэй ингээд яаж хожгоо ойлгохгүй байгавал миний бодлоор ерөнхийдөө жоохон ухаарсан дээр хал гэж бодож байна. Олон цагийг зарцуулах хэрэггүй зөвхөн чөлөө цагаа зарцуулаад гэсэн үг шүү дээ. Яг одоо Монголд байгаа тамирчдын зүгээс одоо чиний яг хийж байгаа team up хийгээд баг бүрдүүлээд одоо бол веттэй ороод байгаа шүү дээ. Ветеран буюу ахмад тоглогчтой орсон байгаа. Багийг ер нь бол өдөрдөж коучинг хийх чиглэл рүү ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр ямиг ер нь бол жоохон макро төвшөнд нь харж ийн гэж би таамаглаад байна. Тэгэхээр яг Монгол CS:GO дэшигээ дэлхийн хамгийн топ Европ болон Америкийн төвшөнд очихын тулд стратегийн үед ер нь ямар шинжилтүүдийг хийх ёстой гэж харж байна. Ерөнхийдөө бол эхлээд ингээд e-спорт одоо миний тоглолтын төрөл бол би бол багийн тоглоом тоглодог CS:GO 5-9-5. Тэгээд хамгийн түрүүнд бид нар зөвхөн Европ, Америкийн том багуудаа өрсөж эхлэхийн тулд бид нар хамгийн сайн хичээлэх, хамгийн сайн сайжрах зүйлээ зүгээр л багийн тоглогч байх. Харилцаатай байх. Харилцаа гэдэг чинь ингээд хоёр тийшээ гэх тийм ээ. Одоо чи ингээд өөрөө ярьдагч байх хэрэгтэй, бас дээрээс нь чи сонсдогч байх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь багийн гишүүдэд хүндлэх. Энэ ингээд ярихад амархан ч гэсэн хүн болгонд ингээд амархан олдоод байдаг зүйл биш. Хүн болгонд байдаг зүйл биш. Маш олон тоглогчид Монголд амар өндөр эготой тий. Үг сонсож чаддгүй, юм хэлэнгүүт нь тэрийг ингээд хүлээж авахгүй харин ч өөдөөс нь үгүй ингэж авахгүй эцээс ингээд бид нар чинь баг болохын тулд ингээд нэг санаатай байх хэрэгтэй. Тэрийг ойлгож чадахгүйгээр зүгээр л ингээд яг зүгээр ингээд уртгаа хараад тий би өөрийнхөө бодлоо ингээд ихэнд үзээл. Тэгэл яг багийнхаа ингээд шийдвэр мэдрэлийг хүндлэхгүй нэг тиймэрхүү алдаа гарахгүйгээр аль болох тэгэл багийн тоглогч байгаасаа л багийн тоглогч болж иж бид нар цаашаага том багуудын эсрэг багаараа л өрсөлдөнө. Хизээч бид нар нэгээрээ очиж алж чадахгүй. Бид нар хүмүүсийнхаа тусламжтайгаар бид нар комбинацтай том багуудыг л хожно. Баярлалаа. Яг энэ төвшөнд хүрэхэд бид хоёр бол
олон хугацаанд болсон зүйлсийг маш товчулж ярьж байгаа. Гэхдээ энэ бүх товчлолын үед нэг зүйл заавал яригдах ёстой гэж би бодлоо. Юу вэ гэхээр чи хичнээн зүйлийг золиосолж, эрсдэл гаргаж яг өнөөдрийн ERKAST'ын түвшинд ирсэн бай. Би бол яг үнэлгээд ингээд яг мэргэжилтэн тамирчин байснаасаа миний амьдралын хэм маягийн үед маш их юм золиосдог. Одоо түрүүний хэлчихсэн чинь би зүгээр эрүүл мэндээрээ бүр амар хохирч исэн. Би амар хүнд чинтэй болж исэн. Би эрүүл мэндээрээ ямар ч хохирч исэн. Миний хувийн амьдрал бас хэцүү. Тэр нь юу вэ гэвэл одоо нийгмийн амьдрал, хайр дурлалын амьдрал, найз охинтой харилцаа. Тэгээ би яг бол миний амьдралын хэм маяг бол би хизээж доктортой нэг газар байж чаддгүй. Би байнгын нэг тийшээ явна. Миний амьдрал зүгээр л би 7 хоногийн 6 өдөр нь багийнхаа 5-4 гишүүнтэй хамт амьдарч өдөржингөө 1-ээс 10 хүртэл өдөр болгоо ингээл контер ярина. Тэр болгонд ч ингээл хүн улам нийгмээс алсагдаад тэр нэг хэсэгхэн 5 хүний дунд л амьдраад байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэл нэг тэмцээнд яваал тэгэл одоо найз охины төрсөн өдөр найз охинтойгоо ингээл жишээлбэл anniversary-гаар байж чадахгүй ч юм уу. Эсвэл гэр бүлийнхаа ямар нэгэн цагаан сар магасаар ирэхгүй ч юм уу. Тэнгүүч ингээл хамаатнууд хин ямар хүүхэд болсныг ч мэдгүй, хамаатнууд хэрэг том болж байгааг ч мэдгүй нэг тэгэл амьдрал байдаг. Тэгэл нэг яг тиймэрхүү юм золиосон. Дээрээс нь би одоо ялангуяа Монгол гэлтгүй ингээ Аз гэр бүл ингээд сурлаг гэдэг юм чи айгүй чухал шүү дээ. Бидний эцэг эхээс дээрээс ирдэг нэг тийм дарамттай чи ингээ заавалч сурцсан байх. Тэрнээс нь болоод ч би өөрөө ч гэсэн ингээд би сурцсан байх хэрэгтэй. Би надад ингээд диплом байх хэрэгтэй гэдгийг бас амар боддог. Би одоо хүртэл диплом авч яваагүй. Би Австралиасаа суулаасаа гараад ингээд Монгол бага ингээд байгуулаад дахлаад Монгол багийн хэмжээ гэсэн зорилготойгоор явсан. Тэгээ тэр ч гэсэн миний хувьд бол урт хугацаанд би ч гэсэн богино хугацаанд ингээд би ингээд алдсан юм шиг л явдаг. Тэр яг боломжоо. Нэг тиймэрхүү л золиостой л явдаг да. Баярлаа. Чи дипломо авахыг хүсэж байгаа юу? Хүсэж байгаа. Юу н аавна гэж төлөвлөсөн байгаа юу? Аавна гэж төлөвлөсөн л байгаа. Тэгээд би нэг 3 хичээл үлдээсэн байгаа. Ягаад бол яг сүүлийн үлдээсэн шалтгаанг бол сүүлийн 1 жил нэг жил хагас гээд тэмцээн уралдаан амар их болцсон. Тэгэл яг хичээлдээ сууж байгаа л финал экзам үеэр би тийшээ явлаа 2-7 хоног. Тэгэл тийшээ явангууд ч нэг багш нартаа би хэлнэ те. Багш нараас очиж гойно. Багшаа би ингээд ийм шалтгаанаар одоо ингээд шалгалтаа финал экзам өгч чадахгүй нэ. Тэгээд явангууд өөдөөс чи Австралид яг ямар визтэй байгаа? Тэнгүүт тэгэл тэр бол хариулт тахгүй. Би бол сурагчийн визээр байгаа. Би бол хичээлээ хүндэтгэх шалтгаанаар л одоо орхиож явах хэрэгтэй гэж байна шүү дээ. Гэхдээ яг тэр нь болохоор ямар ч сан тэдний хувьд бол e-спорт байгаагүй. E-спорт гэхдээ Монголч тэгээ дэлхийгээр ч гэсэн ингээд дөнгөж хөгжиж байгаа болохоор ялангуяа тэр профессор болцсон тэр 50-60 настай хүмүүс бол бүр ойлгохгүй. Тэгэл би явсараа за ерөнхий би хичээлээ орхисон дэр юм байна. Би бас Австрал багтаа байх цорын ганц боломж нь би суурж л үлдэх юм байна. Тийм болохоор би сурангаа би ингээд мэргэжлийн тоглолт баймааргүй. Яг бол би ингээд тэмцээндээ гадагшаа явлаа те. Тэмцээндээ тоглож байгаа мөртлөө миний толгойн дотор яа тэр багш одоо зөвшөөрөх болов үгүй болов тэгэл тэмцээнээ дуусчаал өрөөндөө ороод имэйл бичээл багш руу те багшаа гооч би ингээд натгаа би ингээд төлбөрөө төлсөн би энэ хичээлээ хаж үзмээргүй ингээд төвшөө тэгэл үгүй гээл тэнгуут нь яг тэгэл ингээд дотор зовиртой амар хэцүү ингээд тоглолдог гэсэн тэгэл ер нь за би энийгээ дүр хойшоо тавья. Оны гол фокус бол би одоо ингээд аавсдаг бага Азийн аваргад гэл тийм зорилготой. Маш их баярлалаа. За та бүхэнд ERKAST'ын энэ хүрсэн замнал таалагдсан байх гэж бодож байна. Тэгээд түүний хэлсэн ярьсан зүйлсээс олон дүгнэлтийг хийх байх гэж би бас таамаглаж байна. Тэгээд хамгийн чухал зүйл бол эрүүл мэнд. Тэгээд олон цаг тоглох нь бол бас та бүхний эрүүл мэндэд хортой уршигтай гэдгийг та бүхэн надаар илүүлдэггүй сайн мэдж байгаа. Тэгээд нийгэмшгүй байх гэдэг бас хүн угаасаа нийгмийн амьтан нийгэмшгүй байх нь асуудалтай гэдгийг та бүхэн бас мэдж байгаа. Олон эрсдлүүд энэ e-спорт гэдэг зүйлсийн цаана байгаа. Гэхдээ сайхан ирээдүг та бүхэн цогцлоож бүтээж болох сайхан замууд бол нээлттэй байгаа гэдгийг эндээс харсан байхаа гэж найдаж байна. Тэгээд би бас нэг нийгмийн тухай нэг асуулт асуумаар санагчтай төгсгөлт нь тэтгэврийн зээлийг тэглэхээр та ямар бодолтой байгаа вэ? Мэдгүй. Яг энэ бол зүгээр
төлөвлөгдөөгүй асуулт байсан. Тэгээд ERKAST-аа маш их баярлалаа. Цаашдаа амьдралд нь бас хааж байгаа сайн сайхан бүхнийг хүсье өрөө. Тэгээд диплом аваад Монголын багийг мейжерт аварга авуулаарай гэж өрөө. Та бүхний өмнө ERKAST байлаа. Түүн дахин алга ташлт бэлгэлээ.